хоргийг хүлээж авч болж байгаа наа. Би бол хүлээж авах нь зүйтэй болов уу гэж бодож байна. Гэхдээ энэ хүмүүсийн яриад байгаа шиг нэг учиргүй алдаа гаргачаал тэрэндээ хуучил тухай алдал тэр алдаагаас асч хүлээж авч байгаа асуудал ах төшөө гэж би хөвдөө бодож байгаа. Монгол улсын их хурл гэдэг энэ том институц бий болоод одоо 28 жил болж байна. Энэ 28 жилийн хугацаанд янз бүрийн бүрэлдэхүүнтэй л их хурл байсан. Хурлаас гарч байгаа аливаа шийдвэрүүд тэр тухайн бүрэлдэхүүнээсээ маш их шалтгаалдаг. Хэдийн хэр туршлагатай, боловсралтай, хүмүүжлтэй хүмүүс тэнцвэрлсэн байна гэдгээс их юм шалтгаалдаг. А гарцаа хойноо бол тэр дотор нь хэн байснаас үл шалтгаалаад тэр ерөөсөө л улсын хурлын шийдвэргээд л явдаг. Зөв дашрамт хэлэхэд манай шинэ гишүүд тооцож үзсэн үгүй юу? Улсын хурлын гишүүн бол нийт гишүүдийн 1.3% л бүрдүүлдэг шүү дээ. Нэг гишүүн. Тэгээ яагаад энэ дотор бүлэг олонх нам гэд ярьдгийг гэхээр тэр олон 1.3-ууд яаж үзэл бодлороо нэгдэж, яаж байр суураар нэгдэж, ямар хууль гаргах вэ гэдгийг шийддэг. Учираас тэр бүрэлдэхүүн яг тухайн их хурлаа их гарч байгаа хуулиуд нь их нөлөөлдөг. Гарцсан хана бол Монгол улсын хууль гэж яВДэг. Энийг нэгдүгээрт би бодож энэ 28 жилийн хугацаанд Монгол улсын их хурл тэнд байгаа хүмүүсийн үзэл санаа, байр суурь, бодлого, за тэгэл онл улс төрийн бусад асуудлууд юу гэдэг энэ бүхнээс шалтгаалж энэ хуулиудыг гаргаж ирсэн гэдэг. Яг тэрнтэй адилхан төрүүчийн их хурлын бүрэлдэхүүн ийм байр суурьтай байсан байна, тийм хууль гаргасан байна. Одоо энд байгаа тал хувийн цоошин гишүүд байгаа бүрэлдэхүүн энэ нэмэлт өөрчлөлт оруулъя гэдгийг бас ингээд талтаас нь ярьж байгаа шийдэж байна гэж харж. Тэгэхээр энэ одоо хэн нэг нам руу юм уу, хэн нэг хүн л буруу чихээсээ илүү Монгол улсын их хурлын төлөвшөлтөд хөгжлийнхэн үйл явцтай холбоотой олон зүйлүүдийн нэг нь энд явж байна гэж харж байна. Тийм учраас би энэ дийлэнх гишүүдийн ярьж байгаа их хурл ерөнхийлөгчийн хоргийг хүлээж авах зүйтэй гэсэн юмтай санал нэгэн. Дээр нь ерөнхийлөгч өөрөө бас энийг ажигласан мэдсэн энд оролцож ирсэн хүн үед за урд нь тэр 44 хуулиас олгогдсон ийм ийм хуулиуд дотроос үнэхээр энэ нь бол ерөнхийлөгч хэрэггүй юм байна. Энэ хэрэгтэй юм байна гэдгийг зааглаад ялгаад байр суурь илэрхийлсэн байгаа учраас би бас энийг өдөр хөнтгөж үзэх ёстой гэж бодож байна. Нэгдүгээрт нэг ийм хэлчмээр байна. Хоёрт манайхан их олон гишүүд ярьлаа. Бидний эрхийг авчлаа, алдагдсан эрхээ сэргээе энэ төргээд бид нарт нэг заяамал угаасаа л бурхнаас юм уу байглаасаа яйтсан ологдсон байсан юмыг л булгаад авсан юм шиг эсвэл өөр нэг хүний юмыг булгаад авсан юм шиг ийм яриад байна. Тийм юм байхгүй. Улсын их хурл ямар их хурл хууль гаргана тэр л бидэнд ологдож байгаа эрх. Түүнээс хуучин тийм байсан юм байлаа одоо тэрийгэ буцааж явуулж гэдэг юм уу. Ер нь ийм дутуу байсан юм байна. Энэ үнийг явах хэрэгтэй гэдэг ингээд тэрийг нэг бүр хөдөлшгүй ингээд займал юм шиг юм бас ярьж яаж болохгүй. Угаас тийм штэ. Хууль бол хууль хэзээ яаж гарах нь бол хинч мэдэхгүй. Ярьж байгаа тухай үедээ шийдэгдэн. Тэгэл тэр хуулиар олгогдсон эрх л бидний эрх. А тэр нь одоо хуучин тийм эрх байсан юм байна. Тэр хэрв бидэнд хэрэгтэй гэж үзээ санаачлаад олонхийн дэмжлэг яваад шийдэгчүүл тэр өөр хэрэг. Тэр бол өөрөө энэ дотор байгаа бүрэлдэхүүний одоо байр суурь үзэл бодол санаа оронд хэр нэгж байгаа. Тэрнээс шалтгаална гэхээс биш. Зөвхөн бид нар нэг юм заяамал ерөнхийлөгч угаасаа нэг тийм займл эрхтэй байсан юм шиг улсын хурлын гишүүн угаасаа нэг тийм эрхтэй байсан юм шиг асуудал хандаж болохгүй гэж би бодож байна. За эцэст нь хэлэхэд ер нь Монгол улсын үндсэн хууль анхнаасаа батлагдахтаа ерөнхийлөгч бол ихээхэн хязгаарлагдмал эрхтэй. Хамгийн гол чухал өрг нь Монгол улсын дотоод дахь эв нэгдлийг хангах асуудлыг л бүхэл аргаар хэрэгжүүлж их ийм үүрэгтэй хүн байсан. Түүнээс шүүс засгийн газрын шүүхийн хууль тогтоох юм руу ороод төрийн тэргүүн олон хүнээр сонгогдсон гэдгээрээ биш хуулиар ямар ологдсон үндсэн хуулиар ямар ихээ үүрэгтэй байсан тэр үнийгэл эдлэх ёстой хүн болохоос биш 600 хэдэн мянган хүнээр сонгогдсон 6 мянган хүнээр сонгогдсон хүмүүсийн эрхийн тухай асуудал хооронд нь харьцуулж ярь болдгоо маа. Хуулиар тэр хүнд ямар эрх үндсэн хуулиар ямар үүрэг ногцсон байна тэрийг л билүүлж явах ёстой. Тэр өрөөнд нь өөрчлөх үгүй гэдэг харин шийдэх газар. Үгэн дээр нэмэлт